Тэд үхэж босох адил үзэв. Үгээр чамайг би, чи намайг ухарсуулав. Үнэндээ болох ёстой зүйлүүд болж байгааг би харж, үгийн муу, үйлийн мууг тээж байгааг чинь мэдэх авч. Үнэндээ бусад хүмүүнүүд үл ухна. Үлдсэн надад сэтгэл үл өвдөнө. Орчлонгийн тавилан заяаг ухаж ойлгоогүй хүмүүн дэргэд байх бөгөөс хэмнэл нь хэдэрнэ. Энэ чиний туулах заяа бол хүмүүн чамд үг үл захина. Догшруул ханд надад үл хэрэг болох учир түшээд суух хүмүүнээ түшдэг хүмүүний тавилан байх авч сэтгэл дэмнэх хүмүүнтэй бол сэтгэл үл дундарна, үл гаслана, үл энэлнэ, үл бэтэрнэ. Дэргэт хижил сэтгэл дэмнэхдүүдэд баясан бадарч үл сэтгэл дэмнэх аваас ган балд төмөр улайсан урсан. Дэмнэхдүүдэд эрлээд эр үзсөө. Гутаах бүртээ шаналаад шаналл үзсөө. Хүмүүний заяа тавиланг би ойлгож ухнаа. Ухаан бэлэг төгс хүмүүн энэ орчлонд үл учир. Уурсаж нэгэнтээ дайтдаг нь жам тул. Холдож салах нь энгийн бөгөөд хагацаж салах зовлонт. Харшиж зүүрлвэл энэ үл тэнцэн, үл шанална. Нүд үл завжина. Болтугай.